Монгол улсын соёлын гавьяатай зүтгэлтэн зохиолч Шагжийн Ванчарайн зохиол Хүний мөс. Төгсгөлийн 25 дугаар хэсэг. Сандаг Дэмэл танайх руу туулыг явуулах уу яах вэ? Орлоох вэ? Гэж асуув. Минийт юу хийх вэ? Хэмээн хорлоо хэлээд гурван өнчин хүүхдээ бодхоос дахин нүдийг нь нулимс бүрхчихв. Тэр бэр нэгэнтээ сэхэ хорвол гурван хүүхэд нь ээжийн тойрон бүлтэлцэн юу хэлхийг нь хүлээн зогсож байв. Чагдар сандах хоёрч бүр сандарчсан байлаа. Хорвогийн бүхэл хагцлын чамыг огт мэдэхгүйч гэсэн хоёр баг хүүхэд нь ээжтэй тохиолдсон хүнд хэцүү учралыг хүний ертөнцийн ясаар мэдэрч эн тэр юм нэхэж шалгаахгүй нүүр царайлуун бүлтгэн ширтэж байв. Бүгдийг мэдчихсэн том охин нь ээжийнхээ мөрийг төшин уйлж байснаа. Ээж нь тун өргөдөлтөй харагдсан тул "Ээч халуун цай авах уу?" гэж хэлв. "Ээж нь цай авахгүй. Харин миний охин дүү нараа хараат байж байна. Ээч нь одоохон" хэмээн үгсэн хэлээд хорлоо. Сандаг Шагдар хоёрыг даган гарах гэснээ. "Энэ өрөөндөө цөмөрөө унтцгаач хон шүү" гэж том охиндоо хэлээд Шагдар сандаг нартай хамт гарав. Сүрэнтэй уулзсны маргааш өглөө нь хүрэлэнгийн захирал базрын гэрлөө нуцтаж өглөө ажил дээр очилгүй яамны боловсон хүчний даргатай түүгээрэн очиж уулз гэж түүнд хэлв. Тэр бээр ямар ч байсан надад нэг юм хэлэх нь гэж бодоод ус гизгээ янзлан толны өмнө сууж байсан хандармаа руу очиж энд үтсэн өмд угаасан цамц гаргаад байл гэж хэлэхэд нь хандармаа эргэлцэн нүдэрээ нөхрөөдөө гайхан харж "Чи юу болчих вэ? Яах нь вэ?" гэхэд нь "Энэ олон жил болоход нэг ч удаа уулзсан барай гэдгүй байсан юм. Одоо би хэрэг болсон болов уу да? Яамнаас дуудсан байна?" гэж базрыг догтлонгүй хэлэхэд хандармаа базрын нүүрлөө ажиглан харсаар босов. Хандармаагийн харц хөдөлгөөн зэрэг нь "Би биэлч хамаагаа буруутгсан хүн шүү" гэж хэлээд байх шигч. Энхэн үеэс яагаад ч юм байгальмаагийн "Та хөдөө битгий яваач та. Би таныг зүгээр л харж явъя" гэж гуйж байсан нь базарт бодогдоод явчихлаа. Хандармаа төдхөн шинэ костюм цамц зангаас илт авчран нөхрөө хувцлахад нь тусалж бас л сандарчсан байв. Ингэж сандраад байх хэрэг хандармаад октоос байхгүй боловч нэгэн тэгвэр урд өмнө уурын мунхгийн харгаагаар байгальмагийн зурвасыг шагдар тавиачаад өгчснөөс юу болсныг бодохоос нөгөө тэгвэр сандгийн араас цөхрөлтгүй хөөцөлтөнгүйх охиныхон тухай базарт учрыг сайтар хилээгүй эр нөхрийнхэн өмнө бас л буруутай хэрэг хийчихсэн мэт санагдснаас сүүлийн үеэс иймэрхүү байдалтай байх нь олонтой байв. "Хөтөө явж ажил гэвэл гэр орноороо явах боломж манад байхгүй шүү дээ бацар минь. Охиныхон төгсөх үгүй хоёрыг нь үзэж байж болохоос өөр чи бит хоёр яах вэ?" гэж хандармаа аргадан учирлах аястаа өгөөлөхд хувцас өмсөод гарах гэж байсан базар жавхлан төгсөхөд учир нь олдох байлгүй дээ гэчхэд гараад яв. Байгальмагийн зурвасыг шагдарт өгсөн мурууга эр нөхрийнхөө өмнө түмэнтэй хүлээн үүнээс хойш өчүүхэн зүйлэг боловчих нуулгүй хэлж байхаар амласан хандармаа охин нь завхарсан бүдүүлэг залууг үхэн хатан хөөцөлдөж байгааг базарт хэлий гэхээс хэл үг нь ердөө эвлэж өгөхгүй байв. Тэр бас эмхтэй хүний хайр сэтгэлийн эгзэгтэй нарийн нэг базраас илүү мэдэх тул хайрлаж дурлсан хүнийхээ байр байдал алс хэтийн амьдралынхаа наадах цаадахыг бодох сөхөөгүй яваа охиноон өрөвдөн бас л яах ч учраа олохгүй шахам болчиход байгаа юм. Хэдийгээр хандармаа энхэн үеэс охиндоо юуч хэлээд нэмэргүй гэж бодох боловч нэг мэдгтэл сандгийг муулсан үг зохиулгаж дайрн дээр нь давс нухна гэгч болгож байв. Сандгийг Райдан багшийн байшинд туултай нэг дур байгаа гэдгийг дууснаас хойш жавхлангаасаа сандгийг бүр нэг сайн лавлаж асуумаар болоод байжээ.
Тэгтээ тэр охиныхоо байр байдал, санаа бодлыг ямагт ажиглан, хэлсэн үгийг нь хүлээж авах нь яах нь гэдгийг харцнаж, эгцгийг нь тааруулах гэсээр байгаад өдийг хүрчээ. Базрыг явсны дараа өдөөс хойш хичээлдээ явах байсан Жавхлан гэсрээ. Чингэд өглөөнийхөө цаг уусны дараа Жавхлан сайхан ааштай байсан төдийгүй ангийнхан үерхтэг оюутнуудын зам байдал, гэр орных нь хүмүүсийн тухай ярьж байснаа. Хээчээ, аав яагаад мэс заслын өмчөө хийхгүй эрүүл ахын сэдвээр эрдэм шинжилгээний ажил хийж байгаа юм? Гэж гинэт асуухт нь юу гэж хариулахаа мэдэхгүй байсан хандармаа. Ээч нь яаж мэдхэв дээ, аав нэнгэсгээд мэрэгжлийнхээ ажлыг хийх байлгүй дээ гэлээ. Аав, дэмий юм хийж байх юм. Мэрэгжлийнхээ ажлыг 10 жил хийсэн хүн үгүй ядахта хүрээлэнгийн мэс заслын секторт эрдэм шинжилгээний ажил хийсэн бол хичнээн дөхөн байх вэ гэхэд өөрийн дураар болдог юм гэж хаан байхав те. Тэнтэн оронтой байхгүй байсан гэх чинь мүлээ. Тэгвэл эрдэм шинжилгээний ажил хийх нь аль боо? Жавхлам охим чич мөн томоогүй байна та. Амьдралд хичнээн төвөгтэй юм тохиолдно гэж санана гэж арга нь барагдсан хандармаа өгүүлээд урт үсээр оролдон буй охиныхон үсний үзүүрийг илбэн найз охтуудаа дуурайн үсээ тайруулна гэж нэгэн удаа хэлж байсанд нь бас л сэтгэл төгшин үсээ битгий тайруулаарэ. Дахиад урт ус ургадгүй юм шүү гэхэд сайхан ааштай байсан Жавхлан ээж дандаа л дэмий юм санаа зовж байх юм. Би үсээ тайруулж л таарна штэ гэхтэн хандармаа инээгч биш, уурлахч биш, хачин жигтэй ярван. Тэгээд л ээжгээ дандаа айлгаж байх юм. Чи тэгэд одоо хайчих нь хэмэ. Ямар нэг юмд явх хололтой яарч тогтлон буй охиноосаа асуутал. Туул энд очие гэй. Жавхлангийн нүд сэргээд ирэх шиг хандармаад санагдах сацуу зүрх нь пал гээд явчихв. Тэднийд очиод юугаа хийдэг байна? Сандаг охиныг маань эвтэйхэн шиг дөнгөт байх үнтэй хэмээн бодхоос хандрамаа охинтой хэлэх гэснээр хэлж чадалгүй сэтгэл нь үүмэрч орхиод хичээл давтах болбол ангийнхантайгаа давтаж бай гэж захирангуйхан шиг хэлж орхилоо. Ээж тэгээд л хүнийг дандаа сургамжилж байдгийн би ямар нялх хүүхэд юм уу гэж Жавхлан хэлээд царай зас хувьсхийн өрөөр өгөө гүйн оров. Жавхлан гал зунхны өрөөнд цүнхтэй намаа орхиод явах бололтой байхаар нь хойноос нь очиж чи яхараа ингэж эцэг гэхээсээ үг дуулж чадхаа байчихсан хүн бэ? Их чинь чамд үг хэлж байна. Чи тэр сандгийнх руу гүйхэн болоор чамд орчлонгоос заяасан залуу нас эцэг гэхээс олдсон сайхан бий вэ? Чамайг сандг руу сандгийнх руу гүйх гээд байвал хүлээхгүй шүү гэж дүрмтгэд Жавхлан орон дээрээ суув. Ээжийнхэн үгийг чагнасан болж дуугайхан байв. Тэрээр хичээл тарсны дараа туулихаар очих гэж бодож байснаа. Сандаг эмлэг дээрээ жижигүртэй хонсон болохоор гэртээ байж магадгүй гэж гинэт бодогдоод тэдний дочмоор болоод явчихсан юм байж. Түүнд сандгийн өнөөхөл ялдамхан нэмсэглэл хүрэн бор царай намхан дуунаас өөр нэгэхэн бэрч бодогдох юм алга бай. Чи хүн үг хэлж байхад яагаад ингэж гүлийгэ чимээгүй болчихдг юм бэ? Чамайг яах болж байна? Чи чинь хүнээс гарсан байна уу? Эрэг шороноос гарсан байна уу гэж хандрамаа хэлбээс гадуур хувцас өмсчихсэн байсан Жавхлан тэр мөртөө гараад явчих. Жавхлан хоёр автобус дамжин удаж төтөлгүй туулын дэрв. Сандаг баахан уруу доройхон баргар царайтай ганцаараа сууж байв. Жавхлан сандгийн дөхүүлж өгсөн сандалт суунга нүрөөд нь харахад тэрбэр. Өрчөн сүрэн багш өнгөрч өглөө. Төний явдал суудал гараад моо хорлоогүй хэдэн хөөхт нь хэцүүхэн байна гэж сандаг өгүүлээд Жавхлангийн нүрийг ажин харж багшийг нь нас барсан гашуудж харамсах янзгүй байхад нь дургүй нэхэд хөрв. Сүрэн гоё юу? Аавта насаар ойрлцоо гэсэн байхаа гэд Жавхлан шууд босож түүний мөрийг дүшин зогсоод чи тэгээд туултаа сууж байгаа мó гэж асуулаа. Сандаг Жавхлангийн үл мэддэх уйдгартай дүрлцэн алг нүдрөө ширтэн байхдаа болромаа над руу ингэж хардагсан болч гэж бодонгуудаа инээд алдав. Тэгээд Жавхлангийн гарыг барин авч зөөлхөн цааш түлхээд чамайг харахад яасан шиг байна. Би одоо бусадтай дэмэрч явдгаа болий гэж бодоод байгаа шүү гэхтэн. Дэмэрч явсан гэдэг Жавхлан цаган дээр гიშгсэн мэт огол үсрэн сандгаас холдож
Чи та туулаас бусадтай зүгээр л дэмэрч явсан биз дээ гэлээ. Тэгсэн тэгсэн одоо тэр явдал нэгэнт өнгөрч жавхлаа гэж хэлээд сандаг бүр нэг хайн хүйтэн аястай байхад нь жавхлангийн нүүр царай час улаан болж галт хийчихсэн нэмгэн төмөр шиг чихэн гэрэлтээд ирэв. Тэгээд жавхлан чи энийг эрт хэлэхгүй яасан хэмээн дуржигнуулан хэлчихэв. Чи яста хачин амтан түүнийг чи мэдлээ гэлээ. За чи битгий дэмий юм яриад бай. Чамайг би яасан хэмээн сандаг хэлээд бослоо. Тэгээд жавхлан ууранда сандгийг нэг сайн алгадчихад гараад явчихыг гэж бодоод дүрс хийсэн боловч хоолой ууд нэг буун хар юм тулаад ирэх шиг болоод нүдийг нь нулимс бүрхчихсэн тул гар наян дан суларч хүн алгадах нь байтугай хөдлөх тамир тэнхээгүй болчихон тэр. Тэрээр нулимс гүйлгэнсэн нүдээр сандгийн нүрээд харж чамд сайн сайхны хүсье гэж арайчуу чичгэнсэн хоолойгоор хилээд гүн гарв. Сандагт гомцсных юм уу? Уурлаж бухимдсных уу? Нэг мэтхнээ мэлмрүүлэн уйлан явжээ. Бас жихийн шуугин байснаа. Аз холд усны шувуудын ганган дуугарах шиг нэгэн хачин бүдгэн дуу хідэнтэй сонсогдоод чимээгүй болчихов. Базар боловсон хүчний газрын даргын үүдний өрөөнд ортол зүс таних пинтүү халимгтай нэгэн залуухан эмч даргатай уулзах гэж байгаа бололтой байцаагч хүүхэнтэй энэ төрхнийг ярин сууж байна. Боловсон хүчний байцаагч жижигхэн чихмээ бийтэй монхор шар хүүхэн бие барьсгийн үгээцэнэж пинтүүтэй цагаан залуугийн асуултанд хариулж байгаагаас үзэхэд орлогч сайд аравдан өөрчлөгдөх гэж байгаа бололтой. Эмнэлгийн байгууллагын ажлыг сайжруулах тухай чухал тогтоол гарсныг Бадар сонсож мэдв. Гэсэн ч энэ 7 жил байсны хувьд боловсон хүчний байцаагч жижигхэн шар хүүхэн сайд дарга нарын тухай элдв юм ярьж хөөрхөс ихэл эмээх аж. Тэр тогтоолыг бидэнд өнөөдөр танилцуулах нь уу хэмээн пинтүүтэй залуу асуухад би хааж мэдэх вэ? Манай ажлыг сайжруулах арга хэмжээ авсныг л мэдэж байна. Бусдыг нь мэдэхгүй гэж байцаагч хүүхэн хариулаад Базар руу харан. Базар гоо та энэ хүний дараа дарга дээр орно шүү гэж хэллээ. Тэгтэл эйлдэхэн зантай болов гэмээр өнөөх пинтүүтэй цагаан залуу Базар руу дөхөн ирж гар бариад. Та чинь Базар эмч юм уу? Хэмээн хэлээд нүүр царайг нь сонжих мэт ажигласнаа цааш иргэн сандалт суугаад. Тэр шийдвэрийг сайд өөрөө танилцуулах болов уу? Хэмээн байцаагч хүүхнээс дахин асуув. Тэх байха манай дарагч танилцуулж магадгүй гэв. Хот хөдөөгийн ажил төрөл шалгаж дүн шинжилгээ хийгээд байсан юм. Нэг л лут шийдвэр гаргах гээд байж гэж залуу хэлээд Базар руу хандан. Дарга дээр байгаа хүний гарахаар Базар эмч бит хоёр цуг оргол яасан юм гэхэд болно бололгүй яах вэ хэмээн байцаагч хүүхэн хэлээд нэг эмч нас урчхад бас яаралтай ажил гараад байна. Түргэн шийдэх асуудал ч өнөөдөр олон байгаа юмсан гэд үг асуухын завдалгүй даргаийнхан өрөө рүү яаран орж удсан ч үгүй Базартай түрэн уулзсан намхан буурал хүнийг дагуулан гарч ирэв. Базар нөгөө залуугийн хойноос даган орох гэтэл мөнөөх намхан буурал хүн танин хайрын гар барьж мэдлэв. Энхэн зур Базар манай боловсон хүчний газрын үүгээр хөл хөдөлгөн ихтэй нэг л ондоо болчихсон байх чинь гэж бодоод өнөх пинтүүтэй залуугийн хойноос боловсон хүчний даргын тасалгаар оров. Хичээнгүй толгой дохин мэдлээд суухтун хэмээн хэлснэ. Пинтүүтэй залуу руу харан гөр яах вэ? Төрөн шийдвэрээ авсан хүн гээд босож Базар руу дөхн ирж таныг хэмээн инээмсэглэснэ. Хуучин ажилд чинь тавихаар яамны коллег шийдсэн дээ гээд пинтүүтэй залуу руу заан. Энэ танай эмнэлгийн ерөнхий эмчээр өчигдөрхөн томилогдсон хүн. Харин Базар та өнөөдөр шийдэн дуулж байна гэж хэлснээ цагаан харж. Базар гоо та одоо тасаг руугаа оч. Манай туршлахтай Ахмад сайн эмчийн нэг сөрөн гой өчигдөр орой эмнэлэг дээр зүрхний шигдээс өвчний улмаас нас барсан байна. Энэ тун гарцтай юм боллоо. Базар гоё та тасгийнхан ажил төрлийг явуулж байна. Бид эндээс талигаачиг оршуулах комисс томилж гэр орнолоо очих гэж байна гэснээ сандалдаан суугаад. Базар гоё танай ерөнхий эмч болох энэ гүр бол таныг бодоход олон жил ажиллаагүй туршлага багтай залуу хүн.
Анагаахын дээдийг төгсөөд ердөө 3 жил болж байгаа хүн дээ. Харин аймгийн ерөнхий эмч 2 жил хийсэн. Томоохон эмнэлгийг удирдахад туршлага дутх нь мэдээж та ажилтан сайн тусалж зөвлөж байх хэрэгтэй. Талигачин ажил явдлыг дуустал шагдар ажиллаа хийж байх болно гэв. Танд асууж лавлах зүйл байна уу гэлээ. Өчигдөр оройхон сэтгэл зүрхнийхэн үгийг уудлан ярилцац суусан сүрэнгээ нас барчихсан гэдгийг дуулаад базар итгэж ядан алмаарчхав. Төвний хилж ярьж байсан үг ядрангүй хөхнүүдээр гонигтайхан ширтэн харж тамхи татан суусан зэрэг нь ахин дахин бодогдоод байв. Натата хэлэх хөсөх юм алга гэснэ. Базар айж ухан босонго хэнгэнтэл санаа алдан. Сүрэн маань явчихдаг хэмээн гинших мэт дуу алдаад амандаа чимээгүйхэн шогширч хичээнгөрөө харан нэг юм хэлэх гиснэ. Түүнийгэч хэлэлгүй гарч яв. Базар гадаа гудамжинд гараад халааснасаа алчуур гарган нүдэ бүрхсэн нулимсан арчаад мэс заслын тасаг руу яаран алхав. Түүнд яагаад ч юм сүрэн амьд минь юм шиг тэгтэн бүр ахаад нэг төр ажиллах гэж байгаа юм шиг л бодогдоод бай. Тэр амьдралын огцом түргэн өөрчлөлтийг бодохоос гомдмор буурал хорвоогийн хатуухан жам ёсыг санахаас дургутаж явв. Сүрэн минь зорих сайхан зоригтой хийж бүтээх гэсэн хүсэл эрмэлзлэлтэй хүн юмсан. Төвнийг ойлгож мэддэг хүн даач цөөхөн байлаа та. Энэ бол амьд үлдсэн бидний нүгэл юм. Бид бие биенийхээ өчөөхөн өөсөвийг сүрхий сайн мэдхээс цаашгүй болсон юм. Би сүрэнгийнхээ тухай юу гэж боддог байлаа гэд бодохоор өөрөө дэрэгдэн даач тусгүй өчүүхэн хүн шиг санагдна. Энэ нэмлэгт 2 жилийн өмнө ирж байх та. Сүрэнтэй биш, шагдартай ойр шадар байх гэж оролдож байснаа бодохоор бүрч гомдолтой байв. Би сүрэнгээ ил шууд хамгаалж байсан удаа байсан. Үгүй, байхгүй. Би дундыг баримталж явснаас зайлсангүй. Тэгээд юу болов? Сүрэн маань л ам хохирлоо. Би ч бас миний энэ бол хохирол биш. Харин надад сургаалтай юм. Одоо бүх юм өөрчлөгдөж эхэллээ. Үүнийг сүрэн маань л үзэж чадсангүй те гэж бодхоос сүрэн шиг хүн нийгэмд хэний ч анзааргүй тустай үйлс бүтээж явдгийг ухаарав. Гэвч эдгээр хүмүүс нэг хэсэгт нь ад шоу үзэгдэж элдвэр муу мухаагаар хилэгдэн явдгийг хэлэх юм билээ. Талигачийг оршуулах ёслол болж байла. Намрын отхын шар нар газар дэлхийг тааламжтайхан ээж вэ. Эмнэлгийн бараг бүх эмч ажилчид ирцгээсэн байв. Яамнаас оршуулгын комиссыг толгойлон хичээнгүй иржээ. Тэрбэр шагдартай хамт талигаачийг эцсийн замд нь үдэх ажлыг зохион байгуулах зэргээр эмнэлэг дээр 3 өдөр байв. Одоо түнд сүрэн хэрхэн ажиллаж, ямар янзын бодол санаатай байсан нь алхан тэр тавьсан мэт тод болоод байв. Талигаачийн шарилыг ухаж бэлтгэсэн нүхний дэргэд хэвс дэвсэж, түүн дээр тавьсан сандал дээр австайн байрлуулсан байв. Толгойд нь түүний зурмал гутай зургийг том өхнө барин нулимс асгаруулн зогсон. Түүний хажууд нэг ангийнхан чирээсэн хідэн хөвгөн годгонсон цөөвтөр өхөд нааш цааш холхин байв. Шинэ ерөнхий эмчэд ажлаа хүлээлгэн өгөх гэж байгаа шагдар эс шороо зөөх цемент зурх ажлыг тун хичээнгүйлэн хийлгэж улс амтныг тэг энг гэх зэргээр захиран нааш цааш гүйж байна. Газар тэргүүтэй хэсэг улс угсан нүхийг банзаар доторлон эв хавыг нь нийлүүлэн хадах аж. Нүд бүлтсэн, царай зүс цанхийж, унж доройхон буй хорлоог хэсэг хүүхэн тойрон бүжиж дуу шуугүй байцгах бүлгөө. Тэдний дунд туул, бужгар, болрома, хандрама,
жавхлан нар байв. Тэд цементтэй зуурлдсан байгаа цэвэрхэн цог өмссөн сандгийн дэргэд ойрхон байцгаас нь тул бусдаас зайдуухан зогссон бужигэр түүний бядлаг өргөн цайчийг одоо л харж байгаа мэт нүд унган ширтэх аж. Жавхлан ягаад ч юм сандгаас нүур буруулан дальтчин байхад л хүмүүсийн ара өврөөр сэмсэмхэн түүнийг бас ажин царай зүсэн хөвсхийн байв. Үүнийг нь хандармаа мэдчихэд сандгийг биеэрээ халахлан охиныхоо наан цаана гарan байснаа. Хоёулаа тийш очих уу хэмээн ажил явдал дуусхийн хүлийн ингэн зогсож байгаа хэсэг улсруу заавас яах юм бэ хэмээн жавхлан дургүйцээд сандгийг ахаад л сэтгэл зовмор өдрөн ширтчихв. Ер нь жавхлан сандгийн барааг харж байдал төлбөгийг нь ажих гэж л эндэрсэн билээ. Тэр намрын шар нар ээсэн оршуулгын энэ өдөр сандгийг харан баясаж байснаа насан турш мартахгүй явах юм билүү. Тэгтэл хорлог сугдан зогсож бай тул сандг руу харан нэгэн бодсон айтаа болчихсон жавхлан руу хялмхийн тэрвхэндээ намжирдаж цэмөр эндээс холдё энд цемент бүргээд байна гэхэд бужгар жижигхэн нүдээр туул руу хараад ёчтойхан инээмсэглэв. Тэгээд тэр хорлогийн нөгөө талаас суудан олон өдөр санаа сэтгэл өнмөрч ядарч туйлдсан түүний биеийг түшисхийн явахтаа бэ ганхсхийн ойр ойрхон овг шовг алхлан байх нь чимээ анир авчихсан гөрөө саятай бусдаас содон харагдах ажгүй. Тэгээд тэр сандгийг эргэн эргэн харан дуртай дүргүй яваа жавхлангийн эргэлцсэн урсгал зөөлнүүд ойлгохын биеийг бас ажиж амжаад эх чин чамааса төрөүний юм шүү гэж дотроо бодохоос инээмсэглэмэр болоод байсан ач. Түүнийг огт мэдээгүй жавхлан бужигрын ард сандгийг сэмсэм ажин явж байв. Энд байгаа бусад хүмүүс үүрдийн хагцлын эдсийн мөчийг хүлээсэн хорлог өрөвдөх мэт толгой гудайлган зүс царай баргар хүнд бодлоос хагцхыг хичээх мэт байцгах бүлгөө. Эдсийн хагцл дахиад би биенээ харахгүй ахиад уулцахгүй үгийн сонсохгүй нүур царайх нь үзэхгүй хэмээн бодхоос хорлогийн зүрхэн овлцсон цус огшиж дуугарч болохгүй бас уйлч чадахгүй байв. Олон тохиолддоггүй энэ хэцүүхэн хагцлын тухай биеэрээ дайраагүй хүнд үгээр илэрхийлэн ойлгуулах аргагүй байж энэ хагцл эрт тарих хизээч тохиолдох боловч надад даамж эрт тохиолдлоо та гэж хорлоо бодхоос л энэ үймж шуугсан олны дуу аваа хурц зэтүний хангинах чимээ бөглөө хол газраас нэг сонсогдоод нэг байгаад байгаа юм шиг хачин итгэл төрүүлэмгүй байв. Тэр энэ өдрийн эвэр шар нар цэлгэр хөх тэнгэр сэвэлтсэн салхи аль альнийг нь анзарч мэдхгүй болсон бай. Түүнд энхэн зур нар бүүдгэр тэнгэр бүрх салхи хүйтэн жихүмэд байв. Тэгтэл цемент зурж байсан шагдар за одоо бэлэн болох шивдэ эхэлье хэмээн дуугарлаа. Хорлогийн би агзас гээд төрүүнээс хойш булхалдсан цохлоод байсан зүрх нь чимээгүй болчих шиг болох сацуу нүдэн дээгүүр нь нулимс мэлтэсгээд мэлмрээд ирв. Хэн нэгэн эмхтэй хүүхдийн часхийн ойрлогтун хадаад явчихлаа. Тэр үүнийг лав охиноо мөн байна гэдгийг мэдлээ. Тэгтэл сүрэнгийн хийсэн бүтээсэн сайн зан чанар бүхнийг тоочин энд цугласан хүмүүст биш юу ч сонсохгүй дуулахгүй болчихсан талигаачд зориулн шагдар үг хэлж байхыг хорлоо хагас хугас сонсож байв. Манай авиаслаг мэс засалж ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө аминасаан зориулсан та эх орныхон алтан өхөрсөн үрд нойрсоораа химээх сүүлчийн үгийг сонсоод хорлогийн чих шууг амнаасан төмрийн зэвшиг муухай юм амтагдж данхас хийх мэт болсон толгоогоо арай ядан хөдөлгөн найгасхийн зогсож байтал охин нь үг хэлэх гэж байгаа бололтой шуухтнаа нулимсандаа хахац цацсан байх нь сонсогдов. Охин маань үг хэлэхгүй байвал бидэнд дээр байхач
хэмээн бодтол. Ертөнцийн мөнх босыг үзсэн инхрийн хайрт аав минь ээ та гээд хоолоо нь гэгэлцэн дуун тасалдаад түүний хэлсэн үгнээс нэг хоёр үг сонсохдох үгтэй байснаа бүр чимээгүй болчихов. Тэгснэ. Эцэг хүний инхрийн сайхан сэтгэлээр үр хүүхэд болсон биднийг нь өсгөж боожуулсан шигэ арт түмнийхээ эрүүл мэндийн төлөө идэх хоол унтах нойрон хагаслан гээд охиныхан дуу ахин дуулдахгүй болчихов. Тэгээд цаасан дээр бичснэг уншиж байгаа үг нь мэдгэдэхгүй аман өмөлдсөн уруулан чичгэнсээр нийгэм арай хийч дуусгах шиг болтол барьсан бичгтээ цаасыг нэг хүн авч талигаа чин хөшиж хөдөлгөөнгүй болчихсон нүүр царай нь дөнгөж зохон буу авсны таган доогоор хийгээд за тагэлчих уу гэхэд тэгийтэй гэж хэлэх сонсогдов. Тэгтэл алх барьсан шагдар олны дундаас гарч авсны тагны дөрвөн өнцөгт тогтоосон ядгар хадаасны тавыг алдалгүй нэг нэг хүчтэй зохин оруулав. Аяар гэм тэгсгэт болно гэж хэн нэгэн хүний тэсгэлгүй шивгэн хэлэх дуулдав. Талигаа чиг амьд сэрүүн байхад түүнийг яадаг байлаа. Шагтар яаж ийм үг хэлж болдог байна хэмээн базарт бодогдсон өр зүрхэн нэг юмд хөндөрлөн шимшрэн шаналж байлаа. Хөл дээр арайчуу тогтон дэндүн байсан хорлоог бужгар хандрамаа хоёр суугдан тэндээс холтгон хичээнгүй даргын урт хар тэргэнд суулгав. Хэсэг хөвгөөд охид аавынхаа гуудаа зураг барьсан хонон өнжин уйснаас нүд нь булуу болчихсон охиныг нь авчран ээжийн хажууд бас суулгажээ. Оршуулах ёслол дуусах дөхөж байв. Үүнээс хойш 7 хоноод орлогч сайд аравдан өөр хүнд ажиллаагүй. Тэрбээр нөгөөдөр нь боловсон хүчний газрын даргын өрөөнд орж ирээд "Намайг хаан өх бол дуулах юм байна уу?" гэж асуулаа. "Ярилцаж байж шийднэ. Тэр болтол та хүлээх нь дээ" гэхэд "Бэ хуучин хийж байсан багшийнхаа ажлыг л хийх хүсэлтэй байна шүү. Өөр хүсэлт надад байхгүй" гэлээ. "Шагтар та хоёрыг" гээд тэнглэсэн байснаа. "Хэдэн хүний ажлыг хамтдан шийдэх байх" гэхэд арвдан нэг юм хэлэх гиснэн байж хад гарч одлоо. Уг нь арвдан хуучин хийж байсан багшийнхаа ажил дөх шагдрыг мэрэгжлийнхэн дагуу эмлэгт ажилуулж ажил дээр нь харахаар шийдэх гэж байгаа юмсэнч. Чухам хизээ ажилдаа очихыг нь өөрөө хэлж өгөх ёстой байсан атал энэ тухай арвданд хэлэлгүй гаргаснаа бодоод тусгүй юм хийснэ хичээнгүй өнгөрсөн хойно мэдээд ихэд эвгөөцөв. "Би сая яагаад арвданд үн нэг хэлж болсонгүй вэ? Энэ бол өдөрдох хүнд байж болохгүй зүйл. Үүнийг бэргэж хулгалгүй ээж шууд хэлчих ёстой юм шүү дээ. Бид тухайлбал би бас л вазахгүй зандад сурчихсан байна та" гэж бодоод хичээнгүй нэг л тавгүй болчихлоо. Энхэн үеэс тэр ажлынхаа арга барилыг эрс шууд өөрчлөх болсноо мэдэрсэн хэдий ч чухам юуг нь яаж хийхээ бас сайн мэдэхгүй байна. Тэрбээр эмэлгийн олон зун эмч мэрэгчлэлтнийг таних боловч жинхэнэ ажил төрөл бодол санааг нь сайн мэдэхгүй бас л цөөхөн санагдана. Нөтнөхөн л арвдан хүндтгэн хэлсэн ярсныг нь хичээнгүйлэн биелүүлж үгнээс нь гарахгүй байснаа эргцүүлэн бодхоос нийгэмд чухал үүрэгтэй албан тушаалбал зүгээр нэг энгийн юм биш нь ойлгомжтой байх бүлгөө. Тэр шагнах, дэвшүүлэх, гадаад дотоодын курс сургуульд явуулах өч төчнөн хүний тодорхойлолтод гарын үсэг зурж зармийг нь сайшаа магтахгүй юу? Нөгөө нэг хэсгийг нь доголдол дутагдалтай хэмээн үзэж зэмлэл шийтгэл хүлээл гэж байсан удаатай билээ. Энэ бүхэнд ямар нэгэн алдаа эндэгдэл гарч байжээ гэж тэр бодно. Ерөнхий эмч шагдрыг сайн зохион байгуулагчийн нэг хэмээн үзэж гадаадад явуулахт нь ямар ч саад хийгээгүүдийн сэтгэл шамлал. Энэ алдаа эндэгдлийг юунаас болж гарв гэд бодохоор хүнээ таньж мэдээгүй итгэх ёстой хүндээ итгэж чадаагүйгээс л болчихсон санагдана.
Тэгээд энэ алдааныхаа багийг амсаж, учир шалтгааныг нь олох гэж хичнээн ажил болов. Ажил төрөл хичнээн саатав. Тэгтэл нэг хүн үүд зөөлхөн тогшин зөвшөөрөл өхийн хооронд орж ирв. Энэ бол шагдар байлаа. Тэр гэтэж мэрах мэд сэмэрхэн явж сандалд суугаад би тантай уулзах гэж явнаа. Танд боломж байна уу? Гэж ялдамхан дуугараад нүрээд нь нүдэ анилган ширтв. Та ярих юм а товч тодорхой ярьчиха надад ажил байна гэлээ. Аа надад яриад байх хийхэн байхгүй. Би 10 гаруй жил удирдах зохион байгуулах ажил хийлээ. Миний удирдах байсан эмнэлэг ажил төрлийн хувьд муу хилэгдэж байсан удаа байгаагүй. Үүнийг та ч өөрөө мэднэ. Эмэрхүү том эмнэлгийг над шиг олон жил удирдсан хүн байх ч үгүй. Хүний хийсэн бүтээснийг өнгөрсөн юм аа гэд орхидгүй л байх. Гэхдэн хичээнгүй яриаг нь таслан. Та ярих гэсэн юмаа л зүгээр хэлэлтэ гэлээ. Намайг ямар ч байсан цалин буух ажилд өгөхгүй байхаа гэж бодож байна. Бэ, дээд сургууль юм уу, эрдэм шинжилгээний ажилд очий гэж дээр үеэс хүсэлт гаргасан. Тухайн үед хүлээж авахгүй зохион байгуулах ажлаа хийгээд байхаар нь би бас яагаж үгүй өдий олон жил явж ирсэн. Одоо миний саналыг хүлээж авах болсон болов уу гэж бодож байна. Гэж шагдар баруун гараараа зүүн гараа барин авч чимээгүй болов. Шагдрын нүүр царай тун амглан тайван юм шиг байх бүлгөө. Тэр уг нь намайг яах их бол гэж тун их сэтгэл зовнин байж сууч чадалгүй хурч ирсэн юм байж. Нотнам бол таны энэ хүсэлтийг би хүлээн авч мэдэх байсан. Одоо бол яасан ч гэж хичээнгүд бодогдов. Тэр шагдрыг ажиглан байснаа. Би танд итгэж чухал хариуцлагатай ажил хүлээл гэж байсан нь үнэн. Харин одоо таныг мэдэж сурснаа. Харин одоо таныг мэдэж сурснаа. Олон түмнийхээ тусын тулд зориулах байхаа гэж найдаж эмлэгт чинь мэрэгжлийн эмчээр ажилуулахар шийдсэн гэж хэлэхэд шагдар давын өмнө дуугардгүй зангаараа зээжиндээ гал шатавч утааг амаараа эс гаргахын тулд бие барихын дээр барьж улам бүр хичээнгүй таг дуугүй ширтэх бөгөөд түүний харц танд өөр хэлхэн байхгүй гэж үх хэмээн шаардах мэт байхаж. За өөр танд ярих юм байхгүй юу гэд хичээнгүй босход бэ тэр эмчигч нь хийж чадахгүй шүү. Намайг юу хийсэн гэж шийтгэж байгаа юм гэд шагдрын шарангуй царай зүс уу шигшиг уулаан болоод явчихын тэр. Бидний бивиндээ найр тавин ажлыг болгоод бүтээгээд байна хэмээн үзэж өгөөмөр сэтгэл гаргадгийг мань олон түмнээ хохируулж байгаа тусаа барсан арга барил гэж нам засгаас зааж өглөө. Одоо үнийг та бидний хинхэн мань бодох хэрэгтэй болсон байхаа. Харин таныг энэ ажилд өгсөн нь харж утсан хэрэг байх шүү. Гэхэд шагдар үзүүртэй юмар хатгаад авсан мэт босон харэж. Би жирийн эмч болохоор юм хийгээгүй. Сайд дээр орч учраа дуулах минь гэж хэлээд ухсхийн гарч одов. Зохиолыг бичсэн Монгол Улсын соёлын гавьяатай зүтгэлтэн Шагжийн Манчаарай. Зохиолыг унссан Ойдвийн Батсүх.